За, оройн мэнд өнөөдрөөс эхлээд, биш ээ, маргааш өглөөнөөс эхлээд сарын хугацаанд, 30 хоногийн хугацаанд сүүн бүтээгдэхүүнээр хүнслэх ийм challenge-ийг өөртөө тавьсан байгаа. Тэгээ 30 хоногийн өөрчлөлт ямар байхыг хамтдаа харъя. За, өглөө нь би ажлаа эхлүүлэх гээд тараг аарц ааруул авсан. Нийтдээ 8300 төгрөг болсон. Аарц уухаар их хөлөө сайн даадаг. За, оройн манай киночин найзууд кино үзье гээд ийм Японы ийм кино үзсэн байгаа. Тэгээд би бол яг үнэнийг хэлэхэд сайн ойлгоогүй. Ийм дотогшоо ийм киног бол сайн ойлгоогүй. Тэгээд манай хоёр найзад бол их гүн сэтгэгдэл төрүүлсэн сайхан кино болсон байсан. За, тэгээд нэгэнт уулзсан юм чинь ингээд бид хэд 3 4 сар уулзаагүй. Тэгээд сонин хачин ярих зүйл их байсан. Тэгээд цаг орой болчихсон учраас GS ороод хөнгөн юм авсан. Тэгээд яг үнэнийг хэлэхэд надад бол авах юм бол олдоогүй. За, өөрөө сүүн бүтээгдэхүүн хүнсээ бэлтгээд бөмбөр орлоо. Тэгэхгүй бол яг гадуур бол яг зэр авъя гэсэн юм маань бол юм байдаг юм байна. Цагаан хайлмаг хийдэг цагаан тос. За, тэгээд нэг дэлбийн сахаргүй, сахар багатай буруут. За, 1 кг аарц 9000. За, ингээд авлаа. За, ногоо авлаа. Хүмүүс бас ярьж байна. За, гараад ирье да. За. Сайхан байна. Ийм нарны гэнэ. Нарны reels контент саяжгаа хийсэн зүгээр амнаас нар гэдэг үг гараад байна. За. Одоо ёстой гоё байна. Өвөл хавар намар. За, гурван улирал болтоор хаж нэг доор байна шүү.